Сайн сайн байцгаана уу хүмүүдэ дүүдгчтэй. Тэгээд Тгсэр 2К TV-гийн хөгжүүлэгч Тгсэр 2К өөрөө сууж байна. За тэгээд өнөөдөр би та бүхэндээ бас нэгэн уралдаан нэг зарлахыг бэлэн болсон байна. Тэгээд энэ ямар уралдаан бэ гэхээр бид бүхэнд бас саяхан нэг юм TikTok-ийн parody хөлбөрийг бас Birdman олон бит хоёрын зүгээс бол хийж та бүхэндээ бас үзүүлсэн. Яг энтэй адилхан та бүхэн бас TikTok дээр байрладаг хөгжилтэй болон бас тийм viral TikTok-уудыг тэний гар бүр. За тэгээ TikTok дээр байршиж байгаа бас тийм хөгжилтэй viral бичлэгүүдийг бас та бүхэн TikTok-оор parody хөгжлөрийг өөрсдийн биеэр хийж бидэнлүү бас Тгсэр ба түүний Bad Squad group руу хийж явуулаад тэрийг нь бит хоёр бас дүгнээд тэндээс хамгийн хөгжилтэй бас хамгийн гоё таалагдсан гэсэн нэг TikTok-ийн хоёр TikTok-ийн ялагчтай бас бэлэг гард болохоор байгаа. За тэгээ нэгдүгээр байранд орсон ирхэмд бол 100 сая төгрөгийг бэлэг болгон. За тэгээ хоёрдугаар байранд орсон үнд Razer брэндийн mouse, Essential гэдэг нэртэй mouse-ыг бас бэлэг болгоно. Essential гэдэг нэртэй mouse-ыг бас та бүхэнд бэлэг болгох болно. За тэгээ та бүхэнд амжилт хүсье. Тэгээд энэхүү бас челленжэд нэгдэж бидэнтэй хамт хөгжилтэй TikTok-ийн parody бичлгүүдээ бас Тгсэр ба түүний Bad Squad руу явуулаарай. Тэгээд тэрийг бас дараагийн reaction дугаар дээр хэдүүлээ 10 хоногийн дараа оруулах болно. Тэгээд та бүхэн бүгдээр нь амжилт хүсье.